Төлбөр төлөх. Гэрэлт app-аас ном уншихдаа хэрхэн төлбөрөө төлөх вэ? App руугаа орлоо. Унших хэсэгт номнууд байрласан байна. Таны дуртай ном юу вэ? Эгэл бус мужаан татахдаа хувилбараа сонгоно. Санамжтай танилцаад зөвшөөрж байвал үргэлжлүүлэх. Төлбөрийн хэлбэрээ сонгоно. Хаан банк, Most Money, Хас банк, Төрийн банк болон олон улсын PayPal төлбөрийн системээр төлбөрөө төлөх боломжтой байгаа. Банкаа сонгоод банкны app руу нэвтэрч төлбөрөө төлөөд ном app дээрээ идэвхжтэл гэрэлт app-аасаа битгий гараарай. Ингээд төлбөр төлөгдсөний дараа та ном унших болон сонсох боломжтой болно.